ганц хоёр зүйл тодруулъя. Энэ тэгэхээр бас тэр 94 онд батлагдсанаас хойш бас их энэ салбарынхны улсууд бас их ажилласан хугацаанд тэгээ тасалдаад явж ирсэн гэсэн үг. Хүүхэд төрүүлсэн жирэмсний декреттэй байх үедээ. Тэгэхээр одоо ингээд энэ хууль батлагдаад эхлүүл эндээс хойш асуудал ингээд шийдэх юм. Энэ өнгөрсөн хугацаанд ийм хүмүүсийн асуудлыг яах вэ? Нөхөх юм уу? Ингээд хохроод үлдэх юм уу гэдгийг нэг тодруулж асууя. Хичнээн хэмжээний хэдэн хүмүүний асуудал яригдах вэ? За, төсөв хөрөнгө бас шаардагдахгүй л гэж ашиг байх. Энэ жишээ нь 3 дугаар зүйл дээр энэ чуг нь 6-ах зүйлтэй л хууль юм байна л да. 3 дугаар зүйл дээр 18 сарын цалинтай цалин өсөлтөд тэнцэх хэмжээний тэтгэмжийг нэг удаа олгоно гэж байна. Энэнд их үсэр хэрэгтэй болно. Хэдийн хэмжээний хүн хамрагдах шаардлагатай шаардлага гарах вэ? Төсөв санхүүгийн асуудлыг яаж байгаа юм бэ? Энэ дээр нэг тодруулж өгөөч. За, ийм хоёр асуулт байна. За, сайхан баяр сайд 3 номерын микрофон хариулт өгье. За, сандаг очир гишүүний асуултанд хариулъя. За, энэ ажилласан жилиг бол 1994 оноос хойш цэргийн албагчийн одоо жирэмслээд жирэмсний амралт декреттэй очих хугацаанд цэргийн алба тасарсан тасраад явсан юм бол байхгүй. Хамгийн гол нь одоо нийгмийн даатгалын багц хувь шинжилэн батлагдаад бүгд одоо маш нарийн цахим бүртгэл мэдээллийн санд ингээд ороод явж байгаа учраас энэ ажилласан жилийн шимтгэл нь төрийн одоо албанаас гэдэг юм уу төрд ажилласан хугацааныхаа цалин орлогоос эрүүл мэндийн даатгалын шимтгэл нь тодорхой шимтгэлүүд нь төлөгдөхгүй үлддэг байсан учраас энийг хэрвээ шинэ одоо хуулийн дагуу энэ бүртгэлийг энэ одоо төрөөс хариуцах хэмжээгээр зохицуултыг хийхгүй бол хүндрэл үүсэх юм аа л гэж ингэж үзэж энэ заалтыг оруулсан байгаа. За, өмнө нь бол бид яасан гэхээр өмнө нь 94 оноос хойш хугацаанд декретийн амралтаа байсан албаагчдынхаа эмэгтэй албаагчдынхаа цолны цалингийн олгоод цолны цалингийнх нь одоо хувиас нь эрүүл мэндийн даатгалын шимтгэлийн төлөөлөлийг явж ирсэн байгаа. Одоо бол бид нар тэрийг ерөөсөө хөдөлмөрийн үсний доод хэмжээний жишгээр тооцоод эрүүл мэндийн даатгалын шимтгэлийн төрөөс хариуцаа явуучаа гэсэн ийм л одоо эрхцүүлэн зохицуултыг оруулж гисэн. Тэгэхээр зэрэг одоо цэргийн албаны хугацаанд тасрахгүй өмнө нь тасарч байсан тохиолдол одоо бас байхгүй байна. Хоёрдугаарт нь 18 сарын тэтгэмжтэй холбоотой асуудыг бол бид тодорхой болгож байгаа. Өөрөөр хэлэх юм бол өмнөх хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа хуулийн дээрээ бол цэргийн алба хаагч 10 хүртэл жил 10 болон түүнээс дээш жил алба хаасан бол 18 сар хүртэлх нэг удаагийн тэтгэмжийг олгож болно гэсэн заалт. Тэгэхээр цэргийн албаагч гэдэг бол их ерөнхий заалт. Хугацаа цэргийн албаагч, гэрээ цэргийн албаагч, офицер ахлагч бүгд орчиж байгаа. Тийм учраас энэ хуулийн асуудлыг нийгмийн хамгаалалт хөтөлбөрийн яам маань юу гэж үзэж байгааг хэрэг зэрэг цэргийн албаагчдын хуулийн тодорхойлолтороо бол хугацаа цэргч гэсэн 18 сарын тэтгэмж гаргах гээд өргөдлөх болох юм бол энэ нь шийдэх хууль эрх зүйн үндэс наач байгаад байна. Гэрээ цэргийн албаагч гэсэн юм ялгаа байхгүй. Гэтэл энийг нарийнсаа зааж өгөх ёстой. Жишээлбэл офицер ахлагч тэгээ жилийн зааж өгөх ёстой. А гэтэл яг үүндээ юун дээрээ бол хуучин мөрдөж байгаа хуулийн дээрээ бол цэргийн алба хаагч оронтой бүтэц зохион байгуулалт эрүүл мэнд болон цэргийн албаа насны дээд хязгаарт хүрч тэтгэврт гарсан тохиолдолд талагдсан тохиолдолд энэ одоо тэтгэмжийг олгоно гэсэн ерөнхий заалт байна гэдэг. Энийг одоо тодорхой болгоё гэсэн үгднээсээ энэ заалтыг оруулж гисэн байна. Офицер ахлагч 10 бат хүнээс дээш жил гэж тодорхой олгож гисэн. А өмнө нь батлан хамгаалахын сайдын төсвийн багцад тэтгэврт гарах хүмүүст олгох нэг удаагийн тэтгэмж олгох төсөв суудаг тэр суусан хүрээндээ асуудал шийдэд яваад ирчихсэн. Одоо ч гэсэн тэргээр үргэлжлүүлээ шийдэд явна гэсэн. За, цандаг өчр гүшин тодруулна. А тэгэхээр өмнө нь бол тэр цэргийн цолны цалингийн олгож ирсэн тэрний хөдөлмөрийн үйлсний доод хэмжээгээр одоо олохоор болж энэ хоёрын зөрүү ямар байх юм? Бараг дордчихж байгаа юм шүү. Хөдөлмөрийн үйлсний доод хэмжээгээр олох нь гэдэг чинь. Энийний зөрүүг нэг хэлээд гэж. За, сайхан баярсаад 3 номерын микрофонд. Төсвийн зөрүү
тодорхой та хариулаарай. 3 номерын микрофон. За энэ одоо бид өмнө нь болохоор зэрэг цэргийн цолны цалингийн декреттэй хугацаанд нь олгож ирсэн. Тэгээ тэрнээс нэрвэл бүндийн даатгалын шимтгэлийн хуваарьт тооцоод олгочихж байгаа. Тэрийн төлөлтийг хийгээд. За одоо бол бид нар хөтөлбөрийн хөлсний доод хэмжээгээр тогтоогоод тэгээ тэрнийхээ 2 хуваарьт тооцоод эрүүл мэндийн даатгалын шимтгэлийн төрөөр төлүүлнэ. Тэрнээс ш нэг удаагийн тэр хөтөлбөрийн хөлсний доод хэмжээнтэй хэмж хэмжээний цалин бол олохгүй. Тэрнтэй жишиж эрүүл мэндийн даатгалын шимтгэлийн төлснөөр л одоо энэ асуудал хөдөлгөцөн цорхоо нэрлж байгаа. Цэндийн цагаан хөгийн эдэр утгах шиг асуулт асуусан.